За, энэ би нэг удаа нэг өөрөө хийсэн аймар гоё болсон онгоцон арай аймар их иджээ. Аа, өсөхтэй. Тэгээ энд бөөрөнгөлж дараа. Парис такси дуудахаар аймар хурдан хүрээд ирдэг юм байна. Би Үгүй, би юмыг ярьдаггүй шүү дээ. Чи 3 минутын дотор хүрээд ирдэг. Тэгээ би сая ингэ сормуус нэг нүрэ бодож байсан байхгүй. Тэгээд нэг сормуусаа бодсон, нөгөө сормуусаа будаж амжаагүй. Тэгээд манай таксины ах намайг бичлэг хийж болно гэсэн нэг хөөрхөн шар царайтай. Яа, Хулгай ихтэй. Тэгээд Түшиг ахын гэрийн доор би яг буuna. Тэгээд Түшиг ахын гэрийн доор Миний одоо яаж хийсэн бэ гэвэл тийм байна да. Одоо нэг иймэрхүү аяа жижигэн байж болно. Би нэг иймэрхүү аяг хийсэн. Авсан одоо юу хөө. Олсон л ах та. Манай дээр нэг харин ислам авсан гэсэн. Би нэг иймэрхүү исламыг савн аваад ирсэн. Тэгээд одоо ус хийгээд Тэгээд ус хийхгүй хаа. Тэгээд ингээд Одоо ийм ингээд дэлгүүр рүү ороод залуучаа дээр яхин сууж ил гэж намайг. Иймэрхүү юм хийгээд Тэгээд жоохон тийм задтай наа чи. Тэгээд ингээд би ч адилхан амьдралтай уялдаг хүн, би ч адилхан яа баян сайхан биш адилхан амьдралтай. Тэгээд иймэрхүү аа. Тэгэл заавал болно, хэн зээлж болно. Аа хийснэ. Тэгээ худахаар хадаг юм том аяж болно. Худчаад дээр нь харантай. Тэгээ нэг жоохон ус хийжээд дараа нь Нөхрийнх нь бүтэхгүй ус хийхгүй хаа. Тийм болов. Одоо жоохон ус хийгээд тэгээд 20 албаг гурил хийгээд дараа нь худагчаад дахиад 3 албаг гурил хийгээд будагчаад сайн худахаар чинь тэгэл аймар гоё болно. Өнгө хийж болно. Өнгө хийгээд одоо ийм гоё болцсон, ягаан болгоцсон. Ямар ч хамаагүй өнгөж болно. Тэгээд та Instagram-ийнхаа story-г ингэж тийм хүний амьдрал ингээд кофе барьж аймар гоё байсан. Манай дээр манай найз надад зааж өгсөн. Манай найз надад иймэрхүү хийж өгнө гэж өөр хийж явсан байлээ. Дараа нь нарийн хийж болдог юм байлээ. Тэгээ тэрийг нь одоо дараагийн блог дээр хийж ингээд бичээд явуулаа. Дараагийн блог дээр одоо дахиад хийж өгөөд харуулъя одоо. Үзмээ болгоно. Зарим За, баяртай..